Яа сайн байцгаана уу. Тэгэхээр өчигдөр болсон 7-гийн эсрэг 7 тэмцээнэ манайх үзчихсэн баг. Тэгээ өнөөдөр би та бүхэндээ хятад талд энэ тэмцээний талаар юу ярьж байгаа талаар комент хийсгийн мэдээллийг хүргэх болно. Тэгээд бичлэг эхлэхээс өмнө би та бүхнээсээ уучлалтгүй өчигдөр хийсэн бичлэгний маань одоо реакшн бичлэг нь одоо миний алдаанаас болоод үнэхээр чанар муутай эдийц гэж инээдмийн тэгээ маш муу бичлэг болсон. Хэрвээ та бүхэн таалагдаагүй байвал үнэхээр чин сэтгэлээсээ уучлалтгүй цаашдаа илүү их хичээх болон чанартай контент хийхин тулд улам их одоо сэтгэл гаргаж хийх болно. Энэ 7-гийн эсрэг 7 тэмцээнийг оруулаарай гэд бас тэгсэн байсан. Би яаж оруулахаа сайн мдээгүй, лайв хийчих болохгүй байсан. Тэгээд яг яаж оруулахаа учраа олоогүй болохоор үнэхээр чанаргүй юм та бүхэндээ үзүүллээ. Энэ бол миний буруу. Тэгээд комент хэсэгт бас зөндөө олон хүмүүс бичлэгэн дээр реакшн хийж байгаа манай найзыг жоохон таалагдаагүй байсан. Тэгээд манай найзын хувьд болохоор бас миний алдаанаас болоод тийм муухай харагдуулсан, эдит гэж юуч байхгүй, хачин бичлэг хийсэн. Тэгээд ерөөсөө камерын бичлэгч гэж чанар юуч байхгүй тийм юм оруулсанд уучлаарай. Тэгээд найзыгаа жоохон тэрэн дээр муухай харагдуулчлаа. Тэгээд хүмүүс таалагдаагүй бол энэ миний буруу шүү. Манай найзын буруу ерөөсөө байхгүй. Манай найз болохоор намсраа гэдэг UFC, Road to UFC-д орцсон явж байгаа. Одоо финалийн шатанд шалгарсан. Үнэхээр мундаг залуу байгаа. Тэгээд энэ бүгд надаас олж муухай харагдсан байгаа шүү. Тэгээд та бүхэндээ хэлэхэд манай найзыг битгий муухайгаар хэлээрэй. Миний буруу байсан шүү. Тэгээд одоо над руу л одоо уурал ер нь бол зүг байх таа л гэж бодож байна да. За одоо комент хэсгээс эхлэе. Хамгийн ихэнд нь ер нь бол өвөр Монгол хүмүүс маш их сэтгэгдэл үлдээсэн байлээ. Тэгээд ихч гэж ер нь бол цөөхөн хитгэн сэтгэгдэл байлээ. Тэгээд байгаа сэтгэгдлүүдийг та бүхэндээ хүргэе. За хамгийн ихнийх нь үн нь болохоор Монгол улс тэгээд 3 ширхэг лайк явуулсан байна. Тэгээд энэ жансууд байдаг хүнд болохоор таалагдсан юм шиг байна. Ер нь бол хятад тал ялагдсан шүү дээ. Хятад талыг ялчихсан байхад үнэхээр гоё лайк байна шүү, сайн байна шүү та нар гэсэн байна. За тэгээд дараагийнх нь хүн болохоор Монгол улсаас энэ одоо хятад талын аппликейшнууд дээр хамгийн амарч гэх юм уу нэг юм болохоор аль мужаас одоо аль аймагаас ч гэдэг юм одоо тэрийг нь харуулдаг. Тэгээд энд хоёрт нь болохоор энэ Бямсун гэдэг хүнийг болохоор Монгол улс гэдгийг нь харуулсан байгаа. Тэрэн дээр болохоор Монгол хүмүүс маань болохоор угаасаа ялцгүй баярлсан зүйлгүй. Тэгээд тэрний доор болохоор Чинхай гэдэг одоо газраас монголчууд гээд Монгол гээд тэгээд лайк дарсан байна. За тэгэхээр бүгд ер нь бол сайн дэмжиж байна. За Монгол хүн энэ болохоор бүр Монгол улсаас бас 7 тэг шүү гэдэг нэг хүн биччихсэн байна. Мандах гэдэг хүн. За дараагийнх нь болохоор энэ болохоор Шинжаанаас байна. Монгол бааtruуд хамгийн хүчрэх, хамгийн сайн. Тэгээд та бүхэндээ лайк гэсэн байна. Тэгээд лайк тэгээд зүрх явуулсан байна. Шинжаан залууд ах шиг байна. Шинжаан ахлах шиг байна. Тэгээд таалагдсан юм шиг байна. Баярлалаа. Бас энэ одоо намайг үзэж байгаа солонгос хүмүүс байх юм бол солонгос үзэгчдээ бас баярлалаа. Миний YouTube бичлэгний доор бас хаяа солонгос комментууд бас байгаад байсан. Монголчуудаа амжилт хүсье. Монголчууд мундаг шүү гэдэг нэг тиймэрхүү юмуд аягүй хүлдээсэн байгаад байсан. Тэр хүмүүстээ бас баярлалаа. Бид нарыг дэмжиж байгаад үнэхээр их баярлалаа. Бид нар бас солонгос багийг дэмжиж үзэх болно. За дараагийнх нь болохоор өвөр Монголоос байна. Бүр багасаа өдөр болгон мах идээд өсчихсөн болохоор хүчрэхэг байгаамаа, сайн байгаамаа гэд лайк дарсан байна. Тэгсэн чинь тэрний одоо реплей хэсэгт нь болохоор мах идэхээ халахууд цадтлаа хийсэл идсэндээ л гэсэн байна. Энэ нь одоо энэ Гуандун мужаас хэлгээсэн байна. Тэгэхээр энэ юу ч утгатай үг юм бэ? Одоо Монгол цөлжилт явуулж байгаа гэсэн утгатай үг юм болов? Бидрэг болохоор бас газар нутгаа хайрладаггүй, байгаль ихээ хайрладаггүй гэсэн утгаар явуулсан байж магадгүй. За тэгээд тэгэхээр ер нь бол одоо хүмүүс ер нь мэддэг болоод байгаа бас байгаль ихээ хайрлах одоо save tool гэд за би бас одоо яалчгүй үнэхээр уучлаарай. Би энэ төртэй холбоотой юмуд ярьж болохгүй тийм гэрээ байгуулсан байгаа. Энэ надад үнэхээр их асуудал бас үүсгэж байгаа. Тэгээд би бол айгүй олон юм дээр ярихыг хүсдэг. Гэхдээ би гэрээтэй байгаа болохоор олон юм ярьж болохгүй шүү. Та бүхэн манаас ойлгоорой. За дараагийнх нь болохоор өвөр Монголоос байна. Монгол улс түн бум наслагэй гэсэн байна. Тэгээ 3 ширхэг лайк байна. Өвөр Монгол залуу юм шиг байна. Баярлалаа. За дараагийнх нь болохоор бас өвөр Монголоос байна. Тэнгүүтээ бас ийм лайк явуулсан байна. Монгол төрийн далбаатай байна. За тэгснэ 3-т нь болохоор Шинжаанаас байна. Болж гинэ гэсэн байна. Монгол хүн юм бахта одоо англи үсгээр тэгтээ монгол үг гэсэн байна. Тэгээд лайк, цэцэг, зүрх байна. Баярлалаа. За дараагийнх нь болохоор өвөр Монголоос байна. Бас лайк тэгээд уйлж байгаа тийм юу байна. Тэгэхээр жоохон хэцүү байгаа л гэсэн утгаар хэлж байгаа хэл та тий. Ялчгүй хэцүү байгаа л хэл та нэг улсаас тэрбум 400 сая хүнийг төлөөлөд гарч ирсэн. Энд бас яг тэгээ бичсэн байна. Канадаас нэг хятад хүн бичсэн байна. Тэрбум 400 сая хүнтэй нэг нь болохоор сая хүнтэй гэд анхаарал асуултын тэмдэг тавьсан байна. Тэгэхээр итгэж ядаад ах шиг байна. Одоо энэ нөгөө тийг авсан одоо улс нь
тэрбум 400 сая хүнтэй үстэй. Нөгөөх нь 3 сая хүнтэй үстэй. Тэгээд одоо ялагчж байгаа мó гэсэн утгаар асуултын тэмдэг тавьсан юм шиг байна. Тэгсэн чинь доор нь болохоор нэг өвөр Монголоос болохоор тэгээд яг яах вэ гэсэн утгаар бас бичсэн байна. Тэгээд яг яах юм гэд тэр нь болохоор бас угаасаа л эн чинь хүчтэй нь ялдаг шүү дээ л гэсэн утгаар хэлсэн лээлгүй. За дараагийнх нь болохоор өвөр Монголоос байна. Хятадын кунфу бол бүжиг шүү. Одоо жүжиг шүү. Яг бодит тулаанд бол ямар ч хэрэггүй спорт шүү гэсэн байна. Гэхдээ энд кунфугээс орж ирсэн хүн байхгүй тий. Ядчихсан хятад үүшүү бол уушуу гэд ярьдэн шүү дээ. Манайхан мэддэг. Уушуу гэдэг нь болохоор тулааны урлаг гэсэн. Хятад тулааны урлаг гэдэг нь болохоор кунфуг гэж хэлээд байгаа байхгүй. Ямар ч тийм бодит тулаанд бол хэрэггүй шүү гэсэн утгаар хэлсэн байна. За дараагийнх нь болохоор Америкас гэсэн байна. Америкт байгаа хятад хүн баг шиг байна. Хятад, Орос, Монголоос ер нь бол дандаа л монгол хүмүүсийг гаргаж үзэлцүүлдэг штэ. Аль нь ч ялсан байсан монгол хүмүүс бэлтгэнэ л гэсэн одоо илэрхийлж байна. Дараагийнх нь болохоор Шинжаанаас байна. Яагаад энэ нөгөө ийл хүн гэдэг нэг кунфучин гараад байгаа байхгүй. Та бүхэн санаж байгаа бол нэг халдсан тэгснээр ингээд толгоогоор ингээд зодуулаад яваад гараад штэ. Тэр чин кикбокс дээр үзчихсэн баха. Тэрийг яагаад зодтолдуулахгүй байгаа юм бэ? Одоо арын хаалгагүй болохоор орж чадаагүй юм байна л да гэсэн байна. Хоёр хөгшин өгнөр яах юм бэ? Тэр яалчгүй одоо нилээн хөгшин л доо энэ чин хаяас нэг хүн битсэн байна. Тэгээд доотлолт нь болохоор Шинжаанаас бас дахиад нэг хүн хятад үүшүү кунфу бол кунфугийн мастерууд бол энэ тэмцээнд бол орж чадахгүй, айгаад орж чадахгүй. Одоо яг зөвхөн одоо энэ үлийн фон кино минон дээр л одоо гарч ирж чадна штэ. Кинон дээр жүжигэн дээр л одоо энэ кунфугийн мастерууд гарч чадна. Бусдаар бол ийм тэмцээнд орж чадахгүй, айгаад чадахгүй гэсэн утгаар хэлсэн байна. За дараагийнх нь болохоор Шинжаанаас бас бичсэн байна. Гоё хэлсэн байна. Бүгдээрээ л Монгол үндэстнүүд шүү дээ гэсэн байна. Шинжаанд зөндөө олон Монгол үндэстнүүд байдаг. Та бүхэн бас мэддэг байх те. Мэддгүй хүмүүс байл Шинжаанд бас зөндөө олон Монгол үндэстэн байдаг. За тэндээс бас хүмүүс Шинжаанаас бичсэн байна. Гоё хэлсэн байна. Монголчууд бүгдээрээ л одоо гоё нэг үндэстэн шүү гэд. Энэ болохоор манай ган төмөр ивэл гээд хоёр тамирчны тулааныг хэлж байгаа бах. За дараагийнх нь болохоор өвөр Монголоос байна. Монгол улсын тулааны урлаг ер нь бол нэлээд хойно гарч ирсэн. Гэхдээ одоо гаргаж байгаа амжилтууд нь бол үнэхээр гайхалтай шилдэг байна. Ер нь бол маш урдуур явж байна. Биеийн чадамж бол үнэхээр сайн байна. Одоо суурай маш сайн тавьж байна. Суурь нь маш сайн гэсэн байна. За өвөр Монголоос бичсэн байна. Тий. Манай яалтчгүй тулааны урлаг жоохон хойно систем юмнууд нь яг үннийг хэлэхэд одоо Япон, Солонгос ч гэдэг юм уу удаан олон жил судалсан. Тэгээд тийм болохоор одоо системтэйгээр одоо бэлтгэл хийдэг ч юм уу тий. Манай тэр юмнууд нь жоохон өөрөө орж ирсэн байгаа болохоос биш. Яг үнэндээ манай залуучууд ямар хүчрэхэг болохыг та бүхэн мэдж байгаа шүү дээ тий. Одоо та бүхэн мэдж байгаа шүү. Одоо ингээд нэг одоо гудамжнаас ямар ч хамаагүй нэг Монгол залуу гаргаж ирэл одоо Азийн бусад орнуудын залуучууд зүгээр нэг гудамжны залууг ингээ хооронд нь харьцуулахад шал өөр төвшнийх байна шүү дээ тий. Гүүхэд, барилдахад, зодтолдоход ч гэдэг юм уу за. Бүгдэн дээр нь ер нь бол Монгол залуучууд яалтчгүй үнэхээр шал өөр төвшнийх байна. Канадаас байна. Бүгдээрээ заавал хичээх ёстой юм байна шүү гэсэн байна. Тэр нь болохоор хятад тамирчид бүгдээрээ ялагдсныг хэлж байна. Гоё гэхдээ нэх ер нь бол муухайгаар хилээд хараагаад байгаа хүмүүс бол алга. Энэ нь бол надад ер нь бол таалагдж байна. Манай үзэгчдээс бол зарим хүмүүс гой үздэг хүмүүс ч гэсэн байгаа. Тэр хүмүүстээ бүгд нь баярлалаа. Спортын тамирчдад дэмжиж яваад байвал үнэхээр хурдан хугацаанд хөгжинэ. Зарим нэг хүмүүс маань үнэхээр амар хилдэг бас төрөл бүрийн хараалын үг хэлнэ. Хараа тэгэл ингээл амар юм хэлээл доошоогоо хийгээл те ялагдчихгоот. Би бас эрхэн баярынхаа бичлэгийг оруулаагүй. Яагаад тэгэхээр бас хүмүүс янз бүрээр амар хэлэх болов гэдээ бас жоохон санаа зовсон ярих ёстой үгүйг би бас үнэхээр сайн мэдэхгүй байгаа тийм. Гэхдээ манайхан болж өгвөл гоё дэмжиж өгөөрэй. Эрхэн баяр маань үнэхээр даруухан гоё залуу байлаа. Тэгээд хоошд бол нас байгаа юм чинь амжилт бол ялчгүй хаар дэлхийн хэмжээний залуу гэдгийг нь бүгдээр харсан. За дараагийнх нь болохоор өвөр Монголоос байна. Монголчууд хоорондоо халалцж байна гэсэн байна. Тэгсэн чинь доотлолт нь чинь тулааны тэмцээн ялж ялагдах нь угаасаа байдаг л асуудал гэсэн байна. За доотлолт нь болохоор Шинжаанаас үгүй штэ. Энэ бол нөхөрлөл нэгт тэмцээн хоёрт гэсний илэрхийллээ гэсэн байна. За тэгэхээр энэ Шинжаан хүн бол гоё хэлсэн байна. Түрүүний энэ нэг тэрбум 400 сая хүнтэй улс, нөгөөх нь 3 сая хүнтэй улс гэдэг ингээд асуултын тэмдэг тавьсан байсан шүү. Тэгсэн чинь доор нь тэгээд яг яах вэ гэсэн байсан чинь тэрний доороос одоо жилинг мужаас нэг хүн реплей хийсэн байна. Автобусны дотор
зогсохдоо суудалгүй чихэд зогсохыг л одоо харахыг хүсэж байна гэсэн утгаар хэлсэн байна. Тэгэхээр тэр нь одоо юу гэсэн үг юм бол тэр нь одоо энэ нөгөө нэг хэсэг манай сошиалор бас нэг зураг яваадсан шүү дээ. Нийтийн тээвэр ачаал харьцуулдаг. Улаанбаатарт 1.6 сая хүнтэй мөртлөө дүүрэн чихсэн байхад одоо Хятадын Хо Чи Мин гээд нэг газарт 14 сая хүнтэй мөртлөө хоосон автобус яваад байна гэсэн нэг тийм харьцуулт бичлэг байгаад тах шиг байсан. Тэрийг л одоо илэглэж бичсэн юм уу да. Тэр бичлэг тэгэхээр Хятад руу бас очисон байна гэсэн үг те. За тэгээд нэг иймэрхүү комментууд байна. Тэгээ бас дахиад нэг өвөр Монгол хүн байд. Би аль хэдийн хэлсэн штэ, ялагдана гэж хэлсэн штэ гэж. Бусдаар дахиад зөндөө олон тэгээд ингээд лайк дарцсан, зүрх дарцсан тийм бас комментууд айгүйх байлээ. Тэгээд яадаг ч гэсэн ерөнхийд нь нэг иймэрхүү байна. Муухагаар хэлээд хараагаал хэрэлцсэн хүмүүс бол анзаарчихсангүй. Тэгээд бас тамирчтай амар доошоо хийгээл байсан юм бас байхгүй байна. Тэгэхээр манайхан бас гой үзэгтэй нэгнийгээ бас дэмжиж үзээ. Тэгээд ялагдсан ч гэсэн дэмжиж ивэл ер нь гоё юм биш үү те. Би бас ингээд Монголынхаа тоглолтыг үзэнгүүт манайхан бас ингээд ялагдчихгоот амар янз бүрээр хэлээл ялчих юм бол баг гэл өөрсдийнхөө баатар хөндлөж явдаг хүн шиг яриад ялагдчих юм бол бүр үзэн яддаг хүн шиг амар хэлдэг. Тэгэхээр энэ дээрээ бас анхааруул бас зүгээр ч юм шиг. Тэгээ яадаг ч гэсэн би бас тэгтээ зөв бурууг нь мэдэхгүй байна. Яадаг үзэж байгаараа хараагач болтгоо үзэж байгаа хүмүүстээ тэгтээ бас баярлалаа гэж хэлье. Тамирчдаа дэмжээрэй. Манай тамирчид дэлхийн хэмжээд угаасаа гараад эхэлсэн байна. Төрөл бүрийн салбарт дэлхийг дэргүүлж байна. Тэгээд одоо тэгэхээр удахгүй бол бүр хамгийн топ улсуудын нэг болох нь гарцаагүй. Тэгээд намайг үздэг ч гэсэн баярлалаа. Чанаргүй юм хийдэг бол уучлаарай. Илүү их хичээх болно.